Шинэ зуун модхотыг одоо маш эрчимтэйгээр барина. Шинэ зуун хот руу очих Богд уулын туннелийг бий болгоно. Богд уулын туннел рүү очих Өөдрөг Монгол Ганд атлахт гүүр барина. Засгийн газар болон түүний албат агентлагуудыг Улаанбаатар хотоос иж бүрнээр нь гаргах, Туулын хурдны замыг барих. Үндсэндээ бидний энгийн яриагаар бол Баянзүрхийн товчоогоос 22-ын товчоо хүртэлх одоо энэ Туулын хурдны замыг барихгүй бол хотын доторх түгжрэл бол үндсэндээ салахгүй. Тийм учраас ахиад одоо хойт энэ уулууд, уулын амаа чингэлтэй халиастай уулуудын амыг дагасан том тойргийн асуудлуудыг ярих. Одоо Монгол Улсын төсвөөс хэд дахин том давсан энэ том төслүүдийг эхлүүлэх үүднээс хамтарсан засгийн газар бол одоо хөгжилд хүрэх зориг гэсэн ийм том зорилгыг тавиад засгийн газрын мөрийн хөтөлбөр буюу үйл ажиллагааны хөтөлбөрийг батлуулсан. Барилгын салбарт өөрчлөлт оруулах, орон сууцнд орох хүмүүсийн ипотекийн зээлийг одоо хямдруулах, хамрах хүрээг нь өргөтгөх, шинэ хот байгуулах, бүр цаашлах юм бол алстаа хар хорин хотыг ч гэсэн байгуулах гээд бүх одоо аймагуудаа аймгийн болон улсын чанартай хотууд болгох гээд ийм том зорилгуудыг тавиад ажиллаж байна.